заасаач. За одоо багшийн хэлсэн дээр танарыг эсэг зургийг ажиллах танар тэр зургийг сайжир ажиллаад юу өөрчлөгдсөн байна гэдгийг сайн анзаарах шүү заяа. Чимээгүй сайн ажилтгийг зөвлөмөөгөө сайн хараа. Ажигласан. За тэгвэл одоо багшийн танад нэг ажлын хувьд танаас өгөх заяа. За эндээс харж байгаа саяны ажигласан зурнаас юу өөрчлөгдсөн байна вэ гэдгийг багшнуудаа харахаар маш томор бичиж өгнө. Хоорондоо ярилцаж болно. Хоёр хүүхэд хоорондоо ярилцаж байна. Хоорондоо ярилцаад багшнуудаа харахаар өөрөө нэрээ иччих цаасан нэрээ. Хамгийн тод харахаар бичгэнэ. Юу өөрчлөгдсөн өөрөө бодлоо гэж биччих. Чадвар шууд ингээд бичмээр бас бичиж байна. За бичээд бас цаасаа дэш өгөх. Ганцхан үгээр маш тодорхой тод бичээд дэш өгөх. Ганцхан үгээр бичээд бичээд дэшээ өгөөрэй. За энэ батис татаны түүхээр бичээд дуусаад өргөж байна. Ганцхан үгээр тод бичээд дэшээ өгөөрэй. За. За. За дэшээ өгөөрэй. За харъя. Нэгдүгээр үгээр тод харуулаарай гэсэн тийм үү? За одоо наашаа харуулсан юм чи одоо бусад руу гарч цаашаа гарч. За ерөнхийдөө одоо ижил ойлголт төрсөн байх тийм үү? За цас уцаад тавьж. За одоо харчаарай. За чи хувцсны тухай юу мэддэг? Тэрнийг наад хувцс гэсэн үгээр тавиулаад өөрийнхөө ойлгож байгаагаар ингээ хоорондоо ярилцаад бичээд явах. Хин хамгийн олон одоо жижигнэр фото бичгэнэ тийм үү? Хувцсны тухай чи юу мэддэг? Тэр тухайгаа бичнэ.
үзлээ. Болон болчихж. Ахын санаад байгаа. За гэж ажиллаа дуусгаарай. За бүгд анхаарал сонсож. За. Өөрсдөө бичсэн саяны энэ зүйлүүдээс харж байгаа. Хамгийн олон юу харсан нэг багийн гишүүнээ дээшээ босгоод тэгээд тайлбарлаа. Тэгээс за энэ хараа бацаа бас. За усны сонсон гэмээр за яг босоод мэдээ босоод зогсчих. За хаттаараа нөгөө дигээ мартав. За хэлээрэй. Хүмүүсийн дандаа ихэвчлэн өмсдөг цаамслахгаа балаад бүрдэг гэлмэцүүдийг өгсөн хувцас нь өөрөө загварлаг дизайнлаг хүн бүрийн өөрийн зохиож хийсэн зүйлүүд. Зохиож хийсэн зүйлүүд байдаг. За Цаашаа ахын үйлдэл хэмжээ спортын өдөр тутмын хүүхдийн гоёлын дизайнтай байдаг гэж байна тийм үү? За тэгвэл өнөөдрийн хичээлээр цөмөрөө хувцсны дизайн гэдэг хичээлийг үзнэ. За бидний гараад оосоор үзвэл хувцсны дизайн гэдэг хичээл байна. Төрсөн цагаасаа их чиглэлжсэн учраас өөрийн гэсэн тодорхой мэдлэгтэй байгаа тийм үү? За тэгвэл өнөөдрийн хичээлээр цөмөрөө хувцсны дизайны системтэй зөв ойлголттой болох зорилго тавьчихна. За нэг одоо багш дахиад танарт ямар даалгавар өгөх гэхээр зэрэг багштай наад нөгөө саяны ажилласан цагаасаа буцаад хараад За одоо дахиад багш хоёроор ажлын хараад өгнө. Энийг камер яг өгөхөөр зэрэг хоорондоо багаараа ярилцж байгаа зүйл шүү мэд үү? За санамжаас уншаарай.
заяа. Бичиг дууссангуудаа шугамар гартаа дэшээ өгч. За, хаагдаа яадаг зэглээ. Суугуудаа наад усуудаа авшир.
сайн бодож байгаа. Доор нас хүсэлтэйсэн тийм ээ. Тэр эзрээгээ сайн харж байгаа. Юу гэж амжилттай байна. Зүгээр ингээ бичмэдээ бичвэл дараагийнхаас дараагийнх нь ажил багтахгүй болох гэдэг шүү. За, бичнэ үү? За. Тараш улаан багтаас байна. Байхгүй бол өөр өнгөрч хамаагүй. Хэрвээ номныхтэй чиний тохирч ивэл зөвлөж. Буруу байвал яах нь вэ? Буруу гэж засч. Та нар дэвтэр засах тууштай тийм. За. За, намаа гарчаа дахиад. За, юу гэсэн бэ? За, хараарай. Намаа нээж байгаа. Чиний хамгийн анхны санаа зөв байсан байх уу? Эхнийхэнтэй. Зөв байвал зөвлөж. Буруу байвал буруу байв. За, номноос авч байгаа санаа аваад нэм хэм байвал баг нэмэх хэрэгтэн дээр. Зөв байвал зөвч, буруу гэдгийг буруу гэж хайж. За, нөө яах вэ? Хэрэг одоо дахиад шонд хэрэггүй. За. За босно. За түрүүний боссон хүүхдээс өөр босоорой. За санийхаа үснэгтэй бүгсэн яваа тайлбарлаад. Тайлбарлах хүүхдээ босоо зогсоод бэлэн болсон хүүхд. За тайлбарлаарай. Юу асан бэ? Сая ингээ юм ийгээд боссон чи юу асан? Тэрийг хэлж. За босоо сасарай. Зөв байна тийм үү? За нэг нь зурсан байна. За өөр бид нэрийг ажилласан. Хат дуугаар би яриараа мэдээ өөртөө хэлээ. Вайхийн хотод, Ингийн хотод, Хүүхдийн хотод, Спартаа хотод. Уншаад үзсэн чи? Таарч байна уу? Таарч байна. За танаа. За юун дээр нь зүрхсэн? Чөлөөтэй. Санаагаа хоёрлуулсан байна тийм үү? За энэ чинь за. Манай хоёрын чөлөө хаачихсан. За сайн. Зориултын бид нар мэдгүй үлдээсэн байсан тийм үү? За зориултын ямар хувцас байдаг гинөө? За. Зориулт гэж байна. За чи зориултын ус гэж ямар хувцас байдаг гэж байна? За чи яг хүндээ зориулж хийсэн. Хүндээ зориулж хийсэн. За тэгвэл хүндээ зориулж хийсэн чи багш нь цагдаагийн хувцас өмсчихэд хичээл заагаад байвал тохирохгүй тийм үү? За чи юу гэж бодож байна? Урлагийн хувцас байх гэж бодсон. За чи юу гэж бодсон? Ямар нэгэн баяр ёслол нэг ямар нэгэн хүн эсвэл одоо тийм эрхэм цортой хүмүүс зориулж хийсэн. Хувцснууд байдаг тийм үү? За тэгвэл бусад хүмүүс зориулж хийсэн хувцсыг мэддэг хүн байна уу? Мэддэг хүн байна уу? Дандаа тийм хүмүүс өмсдөг тийм хувцас мэддэг хүн байна уу? За цагдаагийн дөрөв хувцас гэж байдаг гэж байна. За
Эмчийн халаад байдаг гэж байна. За балетийн өмсгөл сурагчийн дүрм хувцас байдаг тийм үү? За өөр бүжгийн хувцас гэж байдаг байна тийм үү? За одоо тэгвэл саяны хийсэн ажлаа хажуудаа хоригоо тавьчаарай. За энэ юу та нэгийг өгөн мэд. За тэгэхээр зэрэг энийг анхааралтай уншаад бүгдөө хажууд хаж дээр ажиллана. Тийм учраас хоорондоо харилцаж байгаа харьцаагаа яг маа ойлгомжтой харилцаарай мэд. За хамаад ашиглаа.
Одоо энэний яваараа 2 завхар гаргаж байгаа. Нэгийг ч гаргаж байгаа. Бурхан ч санаагаа нийлүүлээд арай гоё зурдаг руугаа санаагаа өгчөж байгаа.
дуусаа байгаа. За дуусч. За дэлгэцрээ хараарай. Одоо би танаас сонирхолтой зураг үзүүлье. Заяа. За энийг нэг дугаар уншчих. За эхлээрэй. Үсний дизайн гэдэг нь дизайн урлагийн нэг чиглэл бөгөөд хүний сэтгэлийн таашаал болон нийгмийн хэрэгцээг хангах хувцас зорилгоор зориулсан оршин. Оршдог ахна тийм үү? За тэгвэл одоо энэс хараарай. За бид нар хувцас маань зориулсан материалын төрөв насны байдал, удирдлагын байдлаараа хуваагддаг гэдэг тийм ойлголттой. Чадсан уу? Чадсан. За дараа нь. За энэ чинээс цумаараа харъя. Тэнд нэг хоёр хүн уралдах чинь тийм байгааз? Тийм байна уу? Тэр хүний хувцас тохирсон байна уу? Хураагүй байна. Энэ хоёр хүн хурдан гүөх болов уу? Үгүй ба. Гэхдээ ингээ харахаар айгүй ганган байгаа. Тийм байна, тийм үү? За тэгвэл дахиад. За спорт төрлийн хувцсны онцлог ямар байсан бэ? Хурдан ямар байсан? Хот байсан. За хормон хувцс ямар байсан? Хормон материалаар байсан. Ялпасан гадагшаа байсан. Тийм үү? Сайн байна. За хүүхдийн ямар байсан? Хувцс тод өнгөтэй байсан байх тийм үү? За өнгийн хувцс ямар онцлогтой байсан? Үслэг яагаад үслэг аваад байгаа юм бэ? Дулаахан байж байгаа тул. За тэгвэл зохимжгүй хувцс өмсөх зохимжгүй одоо сонголт хийх юм бол хүн ямар харагддаг ах нь? Энэ ямар харагдчихэ? Эвгүй санагдчихээг тийм үү? За тийм учраас бид нар энэ хувцсны зөв ойлголттой болох шаардлагатай тийм үү? За тэгвэл одоо цөмөрөө хийсэн ажлынхаа юг гаргаж ирж харъя. За одоо эдний багаас за энэ хий яах юм? Тайлбарлая шүү. За энэ юу баг хараад тайлбарлая. За танаас. За босоо. За одоо саяныхаа юу за тэдний багаас одоо энийг хаасна. Одоо юу ч зурхгүй. Юу яах вэ гэдгээ бодно. Тэгээд бусдын үгийг сонсно. За анхааралтай байгаарай. За яраарай. Энэ үгийн хувцас дээр нэг тойролтой цэнхэр үгээр юу үзүүтэй нэг үзүүтэй үзүүтэй тийм хамжсэн тэгээд ийм тэгээд эндэн ахлаарэ дулаахан байхын тулд орсон үстэй тэгээд юу гүрүүтэй усиг тавчтай. Тэгээд нөгөөд нь ахлаарэ сүрэн арай ойрсын тэгээд юу пасажгүй. Тэгээд нэг харан гинт кофе наасан кофе тэгээд энэ усан үгүй тэгээд энэ гол чиглэл нах дээр энэгээр бүсий гэсэн тэгээд энэ зүйлстэй. За сайн байна. За нааш. За би хасцаа бэдэ босч байгаа. За. Манай сошиал хүүхдийн хувцас иймэрхүү тод өнгөний шигтэй ганц игнораж юмсан байгаа. Тэгээд хүүхдийн хувцастай чичгэн бас хашаад өмчмөөр тийм Мэтэл байсан бахаа гэж бодсон ба тийм үү? Сайн байна. За одоо энийг хасаа босоорой. манай болохоор Чаашаа бүшнээ байгаа. ингээд бараа хувцастай шүү дээ. Тэгээд бараа хувцаснаа өвдөрөө хараа гол харуугийн ашиглаад хийчихсэн. Битрээс амсуулахаараа энэ нэг өссөн мэтрээс энэ хүрээ сахиу мэтрээстэй. Чимэгтэй болохоор энэ ингээд хатад ингээд зүгээр шар хувцсыг хийчихсэн. Энэ болохоор зүгээр энгийн гадаа хувцсуудын тэгээд дараа нь гадаа зөв ахаар энэ өссөн дулаахан хувцас болоод энэ өссөн За сайн байна. За эдний багаас босоорой. Нас юм аа.
юу гэсэн нь хүүхдүүд атач юм уу юу хотол хүмүүс хүмүүстэй учраас шарангийн юу бодож тэгээд стрессийн онцлог гэвэл даунтай чимэглэл гэвэл цэцэг гэвстэй тооцог хийвэж гэсэн. Тэгээд усаараа гэсэн. Нөгөө утсан асуудлыг нэг яваа өнгийн бодоод тэгээд Джейсон модоор гэсэн. Тэгээд Джейсон модыг хүүхдүүд юу Джейсоныг хэрчлийн өмсдөг болсон Джейсон гэсэн. Тэгээд манай багийн дэслэн дээр биеийн зорсон би өөрөө хэлэх Заавал эдний багаас Би хүүхдээ нэгээс хас тэгээд хүүхдүүд нэг гомхон чарт нэг гомхныг өмсгөлээр би эртүүд зорсон. Тэгээд баг зэрэг үзүүтэй цамц зорсон. Тэгээд хүүхдүүд ихэвчлэн палаж өмсөх хэрэгтэй байдаг. Тэгээд палаж гоё авдаг гэдэг. Тэгээд хүүхдүүд ихэвчлэн хандаа тэгээд энэ хоёр хуцсан даун За сайн байна. За нааша багштай мэдрэг. За нааша авч гараа үлдээ. За өнөөдрийн хичээл дээр зүгээр утасны дизайн гэдэг хичээлийг судалж үзлээ. За одоо энэ хичээлийг суралцсанаа та нар юу мэдэж авсан бэ? Авах ёстой вэ гэхлээр өнөөдрөөс эхлээд яах нь зориулалтын хувьцыг зориулалтын цаг хугацаанд өмсөх шаардлагатай. Тэгээд бусдад нөгөө нэг зохимжтой, үзэмжтэй харахад өөрсдөө анхаарлаа тэр зэрэг сайн тавьснараа яах нь та нар энэ хичээлд оролцсон үр дүн гарч ирнэ. Тийм учраас сурагч хүн дүрм хугацаа яаж өмсөх ёстой? Яг тэр дүрм журмаар нь яах нь өмсөж сурах ёстой байна. Тийм үү? За өнөөдрийн хичээлд амжилттай оролцсон багийн баярлалаа. За дараагийн хичээлээр ирэхдээ юу анзаарч ирвэ гэхээр зэрэг спорт хуудас ямар материалаар хийгдсэн байна вэ гэдгийг сайтар ажиглаж ирээрэй мэд үү? За өнөөдрийн хичээл баяртай. Дуусна. Баярлалаа.